Хоёрын хувьд бол одоо тэгээд малаа хайрладаг. Мал бол одоо тэгээд бас хайрлаж байвал одоо сайхан хишиг уянаа өгч идэг дөө, тэгээд сайхан дөө мал. Амар байна уу? Сайхан хөгжиж байна уу? Аа, амар байна уу? Сайхан хөгжиж байна уу? Агаан овогтой Батцориг таны мал аж ахуйн салбарт үр бүтээлтэй ажиллан амжилт гаргасныг үнэлж улсын аварга малчин цолны үнэмлэх тэмдэг болжээ. Дөрөвдүгээр анги төгсөөд хурдан морь гэж сумын баяр наадам соёлон морь харагдаж эхлэв. Тэрнээс хойш тасралтгүй өдий болтол адуутай нөхөрлөж хурдан сайхан өлгүүдээ уяж сойж байна. Энэ шаварт гэдэг. Тэ. Энэ сайхан аав ээж маань энд нутаглаж ирсэн. Тэр одоо айл гэр бүл болоод хоёулаа яг л энд нутагласан. Сайхан энэ их сайхан өгөөчтэй сайхан хангай. Бас сүүлийн шинэ цагийн үржил хийж тий бас одоо орчин үеийг бас хөл нийлүүлж юм байл. Миний энэ хуурай халз азарга энэ жил авсан. Цэвэр англи азарга энэ лидер гээд энэ цэвэр англи азарга энэ бас ирээд 5 6 жил болж байгаа. Тий төл нь улс улсд ороогүй л байгаа. Аймаг сумдын 100 жилүүд бас олон төл нь харигд. Бас 15 6 төл нь харагдаж байгаа. Нутагшаад Нутагшсан. Бүр хөрс суугаад. Тий, хөрс суугаад. Тий энэ бор Франц араб азарга. Аа за. Тий энэ 21 оны оног энэ шүдлүүрээ би авчихсан. Хязгаарлан үлдчихлээ. Тэгээд энэ жил төл нь гараад байгаа. Сураахан муу. Одоо ногоон соёл юм. Хавчиг. Хавчиг. Өнгөрсөн жил соёл азарга ураас. Өнгөрсөн жил нь 30-аад ураас. Адуу гэдэг энэ сайхан амьтан адууны төлөө сайхан зүтгэж яваа энэ сайхан хүмүүстэй нөхөрлөж хурдан адуугийн маань уяж сойж нутаг орон ижий авах бид бүхний минь нэрийг гаргаж явдаг бас сайхан бүх хүмүүстээ бас их баярлж явдаг. Тэгээд адууны буян гэж их юм да. Одоо тэгээд хэдэн адуугаа тэгж сайхан аав ээж нутаг усын маань нэрийг гаргаад байхад огшил байдаг да сонсоод. Алтан унаганы эзэн сумын зан агааны Батцориг Дашнамын гүндэг хоёр маань гал морин жилийнхэн энэ сайхан торгон босгон дээр нутгийн зан олондаан Монгол улсын аварга малчин хэмээх хүндтэй шагналын эзэд болжээ. Бүгдээрээ хурайлан баяр хүргэе. Сэтгэл бол үнэхээр өндөр байна. Үнэхээр их баярлж байна. Тэгээд сайхан малын буян заяа гэж их юм да. Тэгээд өдий хүртэл малаа дагаж тууштай хөдөлмөрлөсөн хөдөлмөрийнхөө үр шимийг үзэж ийм сайхан өдөр энэ өндөр шагналыг хүртсэндээ маш их баяртай байна. Өнөөдрийн шагналд одоо хүрэхэд одоо ард түмэн дэмжиж тусалсан одоо нутгийн удирдлага, Сэргэлэн сумынхаа засаг даргын ажлын алба, багийн засаг даргын ажлын алба, цаашлаад одоо Монгол улсын засгийн газартаа энэ том шагналыг одоо итгэл хүлээлгэж даалгаж байгаад маш их баяртай байна. Дорнод аймгийн Сэргэлэн сум 41 дугаар баг манай баг бол сайхан олон сайхан алдартай хүмүүстэй сайхан нутгаа тэгээд 41 дугаар багийн ард түмний хүссэн манай багийнхан хүсэн хүлээсэн энэ сайхан аварга малчин гэдэг цол хүртэж байгаадаа одоо бас багийнхаа нийт ард иргэд та бүхний бас бүгдийн шагнал шүү л гэж хэлье да. Тий. За тэгээд олон сайхан аварга, хошой аварга, хөдөлмөрийн баатар олон төрөх хохоо манай багаас гэж бодож байна тэгээд.